Монгол Улсын хурлын тухай хуулийн 9-р зүйлийн 8-р зүйлийн 8-1-ийн 7, 26-р зүйлийн 26-ийн 4-р хэсэг, Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны 1-ийн тухай хуулийн 27-р зүйлийн 27-ийн 1-р хэсгийг заасныг тус тус үндэслэн байнгын хорооны даргаыг сонгох тухай асуудлыг төрийн байгуулалтын байнгын хороо 2021 оны 3 сарын 16-ны өдрийн хуралдаанаараа хэлцээд дараах санал дүгнэлтийг та бүхэнд танилцуулж байна. Төрийн байгуулалтын байнгын хорооны хуралдаанд Улсын хурлын гишүүн, Улсын хурлдах Монгол Ардын намын бүлгийн дарга тогтох сүрнэн, Улсын хурлын гишүүн, төрийн байгуулалтын байнгын хорооны дарга энх хамгаалангаас боловсрол шинжилх ухааны сайдаар томилогдсон ажиллаж байгаад бол Улсын хурлын төрийн байгуулалтын байнгын хорооны даргын үүрэгт ажиллаж чөлөөлж өгөхийг хүссэн өөрийнх нь хүсэлтийг танилцуулсан бөгөөд Улсын хурл сонгогдсон ажилласан туршлага, төрийн ажлын мэдлэг ур чадварыг харгалзан төрийн байгуулалтын байнгын хороонд дарга Жамингийн мөн хотыг нэр дэвшүүлэн хэлэлцүүллээ. Мөн Улсын хурлын гишүүн бүрөвдөрж төрийн байгуулалтын байнгын хорооны даргад танхимаас Улсын хурлын гишүүн Нямагийн хотыг нэр дэвшүүлсэн хэдий Улсын хурлын гишүүн энх болт байнгын хорооны даргад Улсын хурлдах намын бүлгээс нэр дэвшүүлсэн Жамингийн мөн хотыг дэмжиж байгаагаар илэрхийлж өөрийн нэрээ татсан болно. Жамингийн мөн хот 1987-аас 1995 онд Архангай аймгийн Дунгалаг Тамир хошуулын 8 жилийн 2-р дунд сургууль, 95-аас 97 онд 10 жилийн авьяас өгчүүлэх тусгай сургалтад зохицолбор сургууль, 97-аас 2002 онд Монгол Улсын их сургуулийг улс төр судлаач, нийгмийн ухааны багш мэрэгчлэр, 2008 онд Америкийн нэгдсэн улсын Жорж Тауны их сургуулийг англи хэлний бэлтгэлийг тус тус төгссөн. Жамингийн мөн хот 2002-аас 2003 онд Улсын хурлын даргын ажлын албан зохион байгуулагч, 2003-аас 2004 онд Улсын хурлын даргын шатар туслах, 2005 онд ерөнхийлөгчийн хамгийн газарт референт, 2005-аас 2007 онд Монгол Ардын намын дэргэдэх нийгмийн арчил Монголын залуучууд холбооны ерөнхий нарийн бичгийн дарга, 2008-аас 2011 онд Монголын залуугийн хөгжлийн ассоциацийн ерөнхийлөгч, 2010-аас 2011 онд Монгол Ардын намын өдөрдох зүйлийн дэргэдэх улс төрийн бодлогын байнгын хорооны орон тооны дарга, 2011-аас 2013 онд Монголын өдөр тутмын сонинуудын холбооны захирал, 2011-аас 2013 онд Монгол Ардын намын төвийн Монголын үн сонины ерөнхий хэрэглэгч, 2012-аас 2013 онд Монгол Ардын намын нарийн бичгийн дарга, 2012 онд Монгол Ардын намын дэргэдэх нийгмийн арчил Монголын залуучуудын холбооны дэд ерөнхий хэрэглэгч, 2013-аас 2016 онд Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга, удирдлах зөвлөлийн дарга, 2016-аас 2020 онд Монгол Улсын их хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, Монгол Улсын сайд, засгийн газрын хэрэг эрхлэл газрын дарга, 2020 оноос Монгол Улсын их хурлын гишүүн боловсрол соёл шинжлэх ухааны спортын байнгын хорооны даргаар тус тус ажиллаж байсан ажлын туршлагатай. Байнгын хорооны хуралдааны үед нэр дэвшигчээс Улсын их хурлын гишүүн бүрөвдөрж Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийн дагуу улс төрийн намын тухай хуулийн төслийг шинжилэн найруулах ажлын үйл явцын талаар асууж 2021 оны хаврын ээлж чуулганы хуралдаанд хугацаанд багтаан хэлэлцэх батлахын зүйтэй талаар Улсын хурлын гишүүн Сүхбаатар төрийн байгуулалтын байнгын хороо үндсэн хуулийн дагуу үйл ажиллагаа явуулж хууль тогтоомжийг Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөд нийцүүлэхэд анхаарах. Мөн Улсын хурлын 2020 оны намрын ээлж чуулганаар батлагдсан Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн хэрэгжилтийг хангах талаар хангах ажлыг эрчимжүүлэх талаар Улсын хурлын гишүүн энх болт Монгол Улсын ерөнхийлөгчийн тухай хуулийг үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөд нийцүүлэн 2021 оны Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулиас өмнө боловсруулах улсын хурлаар хилэлцүүлж батлуулах ажилд онцгой анхаарч ажиллахын зүйтэй талаар саналаа илэрхийлсэн болно. Төрийн байгуулалтын байнгын хорооны даргад Улсын хурлын гишүүн Жамингийн мөн хотыг нэр дэвшүүлснийг хуралдаанд оролцсон гишүүдийн дийлэнх олонг тэмцэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ байнгын хорооны даргаыг сонгох тухай улсын асуудлыг хилэлцсэн талаарх Төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж, байнгын хорооны даргаыг сонгох чөлөөлөх тухай улсын хурлын тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Гарал тавьсанд баярлалаа.